일단 자, би энэ нэр төшөгчөөс хоёр зүйлийг асуумаар байна. Та яг одоо төрийн албаны зөвлөлд дотроо ажиллаж байгаа хүн байна. Энэ зөвлөлийнхөө ажлыг яг хэр сайн хийж байгаа гэж боддог вэ? Монголын энэ нийт төрийн албаагчдыг чадваржуулах, мэрэгшүүлэх, ёс зүйжүүлэхэд төрийн албаны зөвлөл өөрөө яг хэрхэн ажиллаж байна гэж та дүгндэг вэ? Нэгдүгüрт. За, хоёрдугарт өнөөдөр Монголын төрийн албанд нэг газраас чөлөөлөгдчөөд дараагийнхаа одоо хариуцлага алдаад шүү дээ. Дараа дараагийн салбартаа ингээд төрийн албанд ажиллаад идэг энэ хүмүүсийг одоо ингэж явах хэвтэй юм уу эсвэл үгүй юу? Гадаад улс оронд 20-од жилийн өмнөдөө пицца зөөдөг одоо тийм монголчууд байгааг харж исэн. Одоо 20 жилийн өмн юм байна яг. Нэг газраас гараад нөгөө газар очиход бол авч л байдаг. Яагаад гэвэл одоо хүргэлтийн хүн хэрэгтэй учраас. Тэгэд өнөөдөр ажилласаа хоцроод унтсан бол дараагийн пицца зөөдөг газар нь ажил нь бэлэн байж идэг учраас тэгэл болоод идэг. Өнөөдөр Монголын төрийн албанд яг нэг салбраас нэг салбар шилжиж байгаа. Ямар нэгэн хариуцлага алдсан мөртлөө түүндээ ямар ч хариуцлага хүлээхгүй байгаа. А дээрэс нь ажлаас чөлөөлөгдсөнөө хариуцлага хүлээлээ гэж ойлгож байгаа. Мөн хариуцлага хүлээлэхгүйгээр өөрийн хүсэлтээр юм уу гэдэг тодорхой бус шалтгаануудаар өөр шалтгаануудаар энэ ажлаас чөлөөлж ингэж одоо хүмүүсийг хариуцлагаас мулталж байгаагаараа өнөөдөр төрийн албыг одоо нүгүүдүүлэх энд одоо төрийн албанд авлигачд хүнд сурталтан энэ ашиг сонирхлын зөрчилдөө этгээдүүдийг байлгадаг бараг энэ зарим газар нэм үүрлдэг ийм газар болгочиход байгаа шүү дээ. Энэ бол үнэн. Тэгэхээр та энэ дээр одоо ямар байр суурьтай байна вэ гэсэн ийм хоёр асуултыг асуумаар байна. За, нэр дэвшигч Амар Төгс хариулъя. За, баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Би төрийн албаны зөвлөлд ажиллаад жил гарсан болж байна. За, энэ байгууллага маань одоо шинэ үндсэн хууль батлагдсанаас хойш одоо батлагдсан 95 оны хуулиар одоо бий болсон байгууллага байгаа. Байгууллагынхаа үйл явцын хувьд бол энэ маань хөгжлийн эхэн шатанд байгаа гэж хэлж болно. 2019 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн төрийн албаны хууль энэ хүрээнд бол бэхжүүлж одоо нэлээн өргөжүүлсэн байгаа. Чиг үүргийнх нь хүрээнд ч, бүтэц зохион байгуулалтынх нь хүрээнд ч одоо өргөжүүлсэн. Тэгээ энэ өргөжүүлсэн хүрээндээ чиг үүргээ хэрэгжүүлж одоо эхэлж байгаа. Хуулийн хэрэгжилтийн практик нэгдсэн байдлаар одоо тогтоогүй байгаа. Энэ үйл ажиллагаатай холбоотойгоор бол бас бидэнд хийж хэрэгжүүлэх ажил их байгаа цааштай гэж хэлье. За, төрийн албан хаагчид ялангуяа ажлын хариуцлагын улмаас халагдсан, чөлөөлөгдсөн, одоо хариуцлага үүрэхгүй байна гэдэг энэ асуудал дээр тантай санал нэг байна. Энийг бид яаж зохицуулах, одоо хариуцлага үүрдэг болох вэ гэдэг дээр бол төрийн албаны шинэтгэлийн нэг гол концепц явж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бид ямар нэгэн сахилгын болон бусад зөрчил гаргасан тохиолдолд тухайн хүний нөөцийн удирдлагын одоо систем гэдэг энэ нэгдсэн бүртгэлийнхээ системээр хяндаг болёо гэдэг энэ асуудлыг гаргаад хүмүүсийн хөдөлмөрийн төвх төрийн албанд ажиллахдаа ямар одоо төвхтэй ажилласан бэ? Үнэхээр одоо гаргаж болохгүй одоо хуулиар тогтоосон шаардлагыг хангахааргүй ийм одоо зөрчил алдаануудыг гаргасан тохиолдолд тухайн хүнийг одоо төрийн албанд томилох ийм байдлыг хянаж чаддаг. Энэ хянаж чадсанараа бол хэрвээ томилогдлоо гэхэд одоо хүний нөөцийн систем, цалингийн системтэй уялдсан байгаа учраас цалин хөлс олгогдохгүй байх хүний нөөцийн системээр хянах ийм бололцоог бүрдүүлж ажиллаж байна. Тэгэхээр энэ системийг илүү сайжруулах, энэ систем маань эргээгээд энэ хуулиар тогтоосон шаардлагуудыг хэрэгжүүлэхэд бол тойл болж ажил болох боломжтой. Ингэхээр хуулийн хэрэгжилтийг хангах, шударга, ил тод байлгах энэ хүрээндээ бол энэ бүх зүйлүүд одоо хянагдаад цаашдаа бол энэ зөрчил гаргаж байгаа болон зөрчил одоо өртөж болцсохгүй ийм одоо зүйлүүдийг бол хянах ийм болцоо бүртнэ гэж ингэж харж байна. За, баяр сайхан гишүүн тодруулъя. За, би нэгдүгээр асуултанд бол тийм сайн хангалттай хариулт авч чадсангүй. Гэхдээ цаашид одоо та ажиллаад ирэхээрээ бас олон шинэчлэлт өөрчлөлт
зоригтой хийх ажлууд бол таныг одоо асар ихээр хүлээж байгаа шүү гэдгийг бол ер нь бол бид гаднаас нь хараад мэдж байгаа. За би таныг энэ хөдөө орон нутагт байгаа төрийн албаа агчдыг чадваржуулах, ялангуяа улс төржиж байгаа энэ төрийн албаа агч нар төрийн хуйлаа дээдлэхгүй байгаа улс төржидөг энэ төрийн албаа агч нар дээр бас үнэлгээ хийж хөдөө орон нутагт энэ төрийн албаа агчдын мэрэгжил чадвар ёс зүйг дээшлүүлэхэд бас онцгой анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Ингээд танд амжилт төсөө. За баярлалаа. За одоо төмөр тоогийн инх төвшин гишүүн байна уу? За баярлалаа. За амар төвшин